Өнөөдрийн зочноор Болцсон юм уу? би За ингээ Ombuka чи өөрийгөө бүр танилцуулчихлаа шүү дээ. Болж байгаа юм. За юу яа эхлээд хоёлаа үйдсэн гараа хариутахнаа одоо чи. Үлгэр чи үзүүлээд гар мараа хариутах чи би ч та өдрийн хэд хариутах. шүү дээ. Гарын харахаар зүгээр угаахад зориулагдсан юм шиг санагдаад болцсон дээ шүү дээ. Намайг угаагач гэж юм шиг. За өнөөдөр бүгдээрээ Ombuka-гийнхаа бас нэг авьяасыг үзнэ. Бид нэг билег л жоохон бахтны авьяасын набор гэж ярьдаг гэсэн. Манай Ombuka бас яг авьяасын цуглуулга, авьяасын ихтлгүүр заяа. Ерөөсөө хөгжимд нь, дуулна, дуу зохион, ширээний теннисний дэлхийн аварга Баазар. За тэгээд уран зургийн дэлхийн аварга, график юм болгоны дэлхийн аварга хүн энд сууж байна. Амар авьяастай. Тэгээд өнөөдөр бүгдээрээ бас альтернатив. бас нэг авьяасын үзье. Бүжиглэх авьяастай. Тэгээд бүжиглэх чаленжд би Ombuka-га дуудаж байна. Ингээд Ombuka-гийн бүжгийн чаленж бүгдээрээ харцгаая.
За. Номукад баярлалаа. Ингээд дараагийн уран бүтээлийг та бүхэн хүлээн авч үзэх хүсвэл subscribe дарна, лайк, share хийнэ үү бүгдээ. Барин манай Номука өөрөө хөтлөөд явчих юм шүү. За. Ингээ хин хөтлөж байгааг мартсан юм лээ. За ингээд Номукага хүрэлцэн ирсэнд баярлалаа. Баярлалаа намайг өрсөнд. Гоё авьяастай. Тэгээд бүгдээрээ гоё Номукагийн хэрхэн Христ итгэсэн тухай түүх мөн бас яагаад Христ итгэсэн түүх, яагаад амьдрал нь бас хэрхэн өөрчлөгдсөн тухай Христэнд итгэсэн түүхийг бүгдээрээ сонсцгоё. Бид нар тэр тухайгаа болцож Номука. Яа тэр тухайгаа. Нэг ийм одоо нэг юу гэдэг чинь нэг зарим хүмүүс бус хүмүүс нэг гэрчлэлээ ярих гэхээр нөгөөх нь өөрийн хүмүүсийн гэрчлэлүүд айгуу тийм ингээл нэг амар ингээл юм дундаас ингээл гарч ирээл кино шиг байдэн штэ. Тэнгүүд тийм биш гэрчлэлтэй хүмүүс ингээд гэрчлэлээ санаа зовдог байхгүй яг би яг тийм гэрчлэлтэй хүн байхгүй. Тэгээ яг ингээл хүмүүс ингээ ярихаар нэг тийм хүчгүй санагдаад гэсэн чинь дараа нь бодсон чинь яг эзэн амар олон юм өөрчилсөн юм байлаа. Би чинь 5 дугаар ангидаа нэг юу байсан. Жохон бахта ер нь бол яг одоо нэг яст юм ингээ оролдож үздэг хүүхдээс аахгүй яг юм оролдож үздэг. Тэр яг яагаад юм оролдож үзэж байгааг нь цаад зорилго нь л тэр нэг хүлээн зөвшөөрөгдөх гэдэг юм байгаа байхгүй. Иргэн тойронд хүмүүстэй хүлээн зөвшөөрөгдөх хүсэддэг. Тэгээд хүлээн зөвшөөрөгддөггүй. Тэгээд ялангуяа нийгэмч юм тийм штэ хүнийг аль болох доош нь хийх зорилготой. Яг тийм хүүхд байсан. Тэгээд нэлийн явж байгаа 5 дугаар ангид манай ангид Гамбат гэж залуу орж ирсэн байхгүй. Эрдэнтийн Гамбат. Тийм Гамбат орж ирэл наваа теннис тоглолтыг мэдээл. Тэр чинь яг нэг байр болж таараад сүултээ. Тэгэл хоорондоо теннис тоглож байгаа найзлал яг хамт теннисний клубт ороод нэлийн сайн найзууд болсон. Айгүй сайн найзууд болол яг мэдээж амьдрал нэг сайн найзууд байсан. Гэхдээ яг тийм онцгой спешиал найз байсан. Айгүй тийм close friend. Тэгж жаад манай нөхөр чинь гинт нөгөө яагаад нэхгүй сүмд яваад эхлэхгүй. Тэг чинь би тухай чинь яадаг гэсэлээ манай гэр ээж аав маалаар яг айхтар бууддээ ш нь хоёрын хооронд нь худлаа бууддээ ш биш бүр яг одоо бууддээстэйгээ сургаалыг мэддэг юм мэддэг нэг тим хүн баггүй. Тим болохоор тэгэл яг би бас тим болоо өссөн юм уу та. Тэгсэн чинь теннисний тэмцээнээс орохын өмнө ингээл бурхан залбирж яваад төрүүлж мөрүүлж ирдэг байсан байхгүй. Тэгээд тэгсэн чинь манай найз тэгээ яваад унахлаар би бүр тэгж хэлж байгаа байхгүй. Чи ингээд сүмд Есүсийн сүмд явах юм бол би чамтай найзлахгүй гэж хэлж байгаа байхгүй. Тэгэл тэгсэн чинь манай найзлаа би зүгээр гитар сурах гэж явж байгаа юм аа гэл. Тэгээд тэгснээр дараа нь яг нэрнгээсээ гитар сурах гэж явж исэн байгаа байхгүй. Тэгэл ер нь бол сүмд нөө кампаар хүмүүс агих яг итгэх шийдвэр гаргадаг шүү дээ. Тэгээд манай хүн чинь нөгөө юу кампэнд яваад зүгээр ятгалгаар явцсан байгаа байхгүй юу? Явахгүй маахгүй гэжсэн чинь мөнгө чинь даачаа гэсэн чинь явцсан. Тэгсэн яг тэнд очиад яг ертөнцийн эзэнтэй очиад Есүстэй очиад жинхнээсээ итгээд тэгээ над дээр ирж байгаа байхгүй юу? Тэгээ над шууд хэлж чадахгүй. За чи сүмд очиж гэж хэлж чадахгүй. Нэг аргаа олохгүй. Тэгснэ чи гитар сурах уу гэж хэлсэн байхгүй. Тэгсэн чи би тухай чинь хөгжим бүр юу сонирхдгоо. Яг улаан теннис чинь байсан чинь тэгээд эхлэхээр нь тэгээд за яг үзье гэдгсэн чинь нэг утсан дээр нэг да гэдэг зааж өгөөл албаар маад гитараа үлдээж явдаг гэсэн. Тэгээ би тэрний нэг завтаа хийцүү үедээ ингээд оролцоогоо сурчихгүй юу. Тэгсэн чинь ирсэн чинь би нөгөөд чи сурцсан шүү. Тэгээ тоглоо үзүүлсэн чинь нэг ч намайг гитаранд дуртай болчлоо гэж бодцсон. Хоёулаа шүү амарлаа гитар тоглодог залуугаа тэр залуутай уулзахаар очив мочи гэж тэгэхгүй. Тэгсэн чинь нэг сайхнаа шүү дээ. Манай сайхнаа. Тийм сайхнаараа дагуулж очиж байгаа байхгүй юу. Тэгээ ер нь бол Эрдэнтийн Христийн нөхрөлөө дагуулж очижсэн бохот хойдоо би тэг мэдэхгүй зүгээр гитар дагуулдаг. Хийх юмгүй байсан учраас юу ч бодохгүй зүгээр цуг явж байгаа байхгүй юу. Тэгэл очисон чинь сайхнаа ингээл гитар тоглож би чанга нүүл авьяас шүү дээ. Тийм би чанга зориулж гитар тоглоё гээл. Гар ингэж мөнгөлц та. Амар чангал тоглоод исэн юм тэгэхгүй. Надад тэгжил санагдтiin. Тэгээд даав баад Гамбат дээр хараалцтай. Йоо лаг байгаа зүтэй магац тэг. Надад юус
лаг байна уу үгүй юус хамаагүй байхгүй. Тэгэл намаа бодоод бишрүүлж байгаа л одоо Есүст итгүүлэх гэж байсан юм шиг байгаа. Тэгсэн чи би энийг юм гитарных нь удсан тасарлаа гэж хараад зогсож байгаа байхгүй. Тэгсэн чи биширцэн гэж бодсон юм шиг байгаа. Тэгээ яг нөө сайн мэдээгээ ярих гэж байгаа байхгүй. Хажууд ирэл цаасан дээр ингээл нөө стикмэнээр хүн зураад тэгэл хажууд нь ертөнцийн эзэн гэж бичээл. Тэгснээр ертөнцийн эзэн хүн хоёр ингээ холбоотой байсан байхгүй. Тэгээ гим нүгэл хийсээс болоод салсан юм а гэсэн чи би бүр дотор ингээ бүр асаад бүр шүү дээ. Өөдгөө амт намайг сүм дагуулад ирчлээ гэл. Тэгээ голцсон байхгүй. Тэгээд би чинь хоёрдээ бүр амар дургуурэл бүр яг ингээд баахан яриад тэгжсэн л дундуур нэг тэгж асуусан байхгүй чи ойлгож гинүү гэдгсэн байхгүй. Гэхдээ би яг ингээд үгүй гэж хэлэх гэжсэн. Тэг хэлсэн би бүр үгүй ойлгохгүй байна гэдгсэн чинь цаанаас нь шинэ ах гарч ирж байгаа. Хүч нэмж байгаа. Тэгэл хоёр хүн нийлээд надад сайн мэдээ яриад тэгээд нөтг надад ерөөс хөрөхгүй байхгүй. Нөөник дээр үе чинь зурагтаа номын тараад байсан. Тэдний аль хэдийн уншицсан мэддэг. Тэгээд тэгсэн чинь сүүлд нь тэгж бас хэлсэн. Тэр үгний яг бас юм бодоход хөргсөн л те. За хэрвээ Есүс итгээд Есүс байхгүй байлаа гэж бодъё. ертөнцийн эзэн гэж байдгүй байлаа гэж бодъё. Чи юм алдахгүй гэдгсэн. Есүс итгээгүй байлаа. Чи нас орсны гадар очсон чи Есүс байвал яана. Харин чи Есүст итгээгүй байлаа. Нас орсны дараа Есүс байхгүй л зүгээр. Есүст итгээгүй байлаа. Нас орсны дараа одоо юу Есүс байлаа гэхэд одоо ийм ярьж байгаа байхгүй. Тэгэхээр нэг яаж бодсон ашигтай гэдэг талаар хэлж байгаа байхгүй. Тэгэхээр тэгээд за maybe гэж зүг дотроо бодсон. Хүмүүс яг чин сэтгэлээсээ ингээд яг сайн мэдээг хүлээж аваад тийм юусо болоо. Тэгээ яг хүмүүс сайн мэдээг ярьж дуусч асуудаг шүү дээ. Чи их эзнийг амьдралдаа хүлээж авмаар байна уу гэхтэн би үгүй гэж хэлэх гэжсэн. Яг тэр үед үгүй гэж хэлж байгаа. Найз руугаа харцсан байхгүй. Тэгсэн чи цаана тэгээ хөөрхөн найзынхаа ормыг бодоод тэгж байгаа байхгүй би чинь. Нэг ганц нэг айгуу нэг close friendтэй болж исэн юм чи. Тэгээд нэг зүрхэндээ хүлэн зөвшөөрөөгүй амаараа тонхоо гэлж байгаа байхгүй. Тэгээ би итгэж байна гэд. Тэгэл гараа авчихтаа хэлж байгаа байхгүй. За би өстой энд чинь ирж иж чадахгүй шүү. Би завгүй шүү гэж. Зүгээрээ 7 ногт нэг ганц л удаа л уулзтыг. Тэгсэн чинь тэрийг хизээ гэдэг юм асуугаагүй. Бүтэнсээ өдрийн өглөө өстой хийх юм бодохгүй сайхан гэрд байжсэн чил хаалаад агшдгийг тэгэл онгойлгосон чил гамбат байж байна. Завтай байна гэж би завтай байна гэж. Сүмрөө явцгаая. Басгүй. Тий, басгүй. Тэгээд гэтээ хөөрхөн амтнаас гамбатаас яг дөнгөж аюу сэтгэлтэй юм тий. Дөнгөж итгэж ийсэн байгаа байхгүй. Тэгээ бас надад сүмрөө явж байгаа нэг ингээ 20 төгрөг барилаад байгаа. Энэ бүр яах гэж. Нэг 11 гэдэг юм авд юм. Тэрэд нь чи энийг өгөөр. Яасыг хөөрх юм бэ. Тийм гоо сэтгэлтэй юм биш. Тий, тэгээд сүмд авчихсан. Тэгсэн чинь нөгөө нэг амьд төгжмөнд тоглоод хүмүүс үсрээл ойлаа царна. Би бүр гайхал бүр юу болоод байна. Бүсрээд бүжиглээд өйдөх чи амьд оргио штэ. Магтан. Бүр ингээл бүжиглээд тэгснэ ингээл цан ингээл дуусч байгаа байхгүй. Тэгэл дуусчлаа. За дуусчлаа гэдэг тэгсэн чил туулагч байсан. Та нар эцэг дахиад магтмаар байна уу гэж чинь хүмүүс нь тэгмээр байна гэж тэгснээр дахиад араа гэж бүжиглээд би тэгэл дунд нь дахиад л гайхсан байж байгаа л яг сургаал нь яваад сургаал нь бас яг юунд тухайлаа нэг хүүхэд нь нэг богооны нэг юунд кино байдаг шүү дээ. Тэр талаар яриадсан. 3.16 та. Тийм тэгээд айгу бас жоохон тэр арай ганаа байсан уу? Тийм ганаах байсан. Яа манай ганаа. Тэгэл яг дотор жоохон нэр тэнчмөг хальт бодсон. За Иесус яхан гэж бодож исэн чинь нэг юм надад амар сонио одоо ингээд гинт ингээд миний бодлыг өөрчилсөн гэх юм уу. Би ингээд одоо сүмийнхэн гэхлээр ингээд нөгөө нэг гимшээд учир зүггүй гимшээд миний би нүгэл гинтээ гэл тэгээ байж байдаг. Тэгээд нөгөө нэг юм халаач шиг өмсөөд нэг юм хараад гэл хоор дуулаад тиймэр нөө төсөөлцөн. Тэгэл ерөөсөө л та гим нүгэл хийчихгүй гим нүгэл хийчихгүй базар энэ муухай хүмүүс цаашаа вэ гэх тийм хүмүүс гээд бодсон. Байжсэн чинь сүм тарсны дараа хэсэг залуучууд нэрснэ. Шинээр ирсэн залуу юм аа. Бүгдээ бид нар одоо явж PC идэх гэж чи хамт явах уу гэдэгсэн байхгүй. Тэгсэн чи би PC идэж болдгийм аа. Надад тэр амар ингээд
Одоо эзэн тийм юм ашигласан байгаа байхгүй юу? Гоё тий. Саний юм саний ингээд. Тэгэл нөгөө манайти ч үе гээл PC дэгтээ ингээчээ дүүт минь гээл ингээчээ пэмэн тэр талаасны ишээчээ гээл нөгөө тий тэгдэг. Тэгсэн чи ерөөс тийм байхгүй. Тэгээ нөгөө үгэж мөгсөн ч гэсэн өгчлээ бөгчлээ гэдэг. Тэгээд тэгж тоглож байгаа хүмүүстэй нэг амар нөгөө эрэг нэг юм дулаахан хүмүүстэйгээ хамт тоглосон чинь айгу нөлөөлсөн байхгүй ясаг. Тийм тэгэл бүтэн сайдрал ойлаа 7 хоногийн нөгөө тэгш өдрүүдээр яадаг орой олгоно нэг залбирал болдог байсан. Нэг тойрол залбирал болдог. Тэрэндээ яснаа дагуулаа явж байгаа хөөхгүй. Тэгэл очисон чинь тухайн үед амар нөгөө харь хэлээр ербс хэлээр ярьдаг байсан. Тэгэл тэр үе чинь нэг тийм үе байсан. Тэгээ нөгөө нэг эсийн бүлгийн ахлагчийг ааваа гэж дууддаг. За тий. Тэгэл сайхныг аав гэж дууддаг аль би. Гайхаад вэг сонин амар их байсан. Тэгэл залбирлаар нацсан чи бөөнөр ингээ тойроо зогссон. Нөгөө харь хэлээр ярьж байгаа. Тэгээд гамбат намаа ингээ миний ингээ артаас ингээ барьсан. Нэг гарыг маань ингээ барьсан. Ингээ хөтлөөд орж иж байгаа. Яг нэг тахил өргөх гэж байгаа. Надаар тахил өргөх гэж байгаа юм шиг ингээ эвгүй санагдаж байгаа. Тэгээд шинэ ирсэн голдоо оруулаад залбирий. Тэгээд голд нь оруулаад за одоо яанаа гэж боддог. Тэгсэн чи яг нэг нь ингээл ирээл гараа сонхснаа. Энэ залуугийн дээр амьдралд бүх сайхан бүхнийг тонхоглож байна гэж хэлээ. Айгүй нөө гой үгсүүд хэлээ. Тэр нь надаа ингээд амар ингээд өөрчлөгдсөн. Тэгээд одоо юу юм бэ? Шууд сүмд ирээд Христийг хүлээж аваагүй. Нэг хэсэг явж байгаад нэг ясан байхгүй. Одоо яг нэгдүгээр яг нөлөөд 10 билүү. Нөгөө нэг Христдэгч хүмүүс таана би нэгэ харилцгаа. Тэгэх юм бол бусад хүмүүс хараад итгэх болно гэх тийм штэ. Нэгдүгээр яг юм. Тийм. Яг тэр ишлэл ер нь миний амьдрал яг ингээ биелээ болсон юм. Тэрийг би ингээ хараад ийм байд юм байна. Би ч гэсэн эдгээр шиг болмоор байна гэдэг тийм бодогдоод яг тэр үед ингээд одоо юу юм бэ нэг ариун сүнс бууж ирсэн юм шиг байгаа. Ингээ ирээд ярьсан юм шиг байгаа. Ингээ би ингээ чамайг айгүй хайрладаг гэж хэлээл. Тэгээд яг ингээ нэг дотор нэг юм ингээ дулаан юм мэдрэгдэл явцсан хөх. Тэгэл нэг би ирвэгнэл. Тэгэл ер нь яг би шийдвэр гаргалаа гэдгсэн чинь гамбат итгэлгүйсэн юм уу? Түрүүн зүгээр найзаагаа боддоо шүү дээ. Тэгэл явж байгаа л яг тэгэхээр шийдэл тэгээд дараа нь 90% хичээл гэж хичээл болдог гэсэн. Тэрэн дээр яг ингээл яг дотроо болж исэн бүх ингээд нэг сонин одоо нүдэндээ харж исэн эвгүй юмнууд ингээд чөлөөлөгдөд гэх юм уу та. Яг маа гэр бүл айгу зүгээр дажгүй гэр бүл хамаатны юм нэг ах айгу эвгүй юм хийжсэхгүй нэг өрөөнд ингээд төгжиж жагаад хамааг хувцаа тайлж урд бүжиглээд амар эвгүй ингээд хүүхдийн чинь сэтгэл нь айгу эвгүй юм буучж байгаа байхгүй тэр чинь тэгээд яг ингээд тэр мөрөөрт ингээд чөлөөлөгдөд айгу гоё болж байгаа байхгүй тэгэл яг ерөөс сэтгэл шийддэг гэл тэгэл би сэтгэл шийддэг гэл ээж авдаг хэлээ тэгсэн чинь л юу вэ боо юм болол сүлдээ бүр эсэргүүцээ би чинь тэгэл тех тусна хавчлаг хэсэг тусна христдэгч олон болж байгаа библ дээр байдаг шүү дээ. Тэр шиг бүр олон сүмд явдаг болоо л гэж үтэл тэгсэн чи би нөө Украин төрсөн Одесс хотод тэгэхээр тэг манай ээж энэ нэг Украин хүний сүнс ирээ бууцсан юм болоо христийн шашинтай хүний сүнс ирээд бууцсан юм болоо миний хөөтэр гэл тэгж мэгээ ярьдаг байсан. Тийм тэг учир хичээл дээр яг бүр яг ингээ бүрэн амьдралаа ингээ зориулахаар шийдсэн юм уу. Тэгэл яг тэгж шийдэл нэг Linkin Park гэдэг хамтлаг клипийг үзэл Indie End гэдэг юм. Яг нэг бөмбөрчний дээрээс нь харуулдаг хэсэг яваал. Тэгэл Park нэг хоёр ингэж игээл X үсэг үүсгээл тэгсэн чинь ямар гоё юм бэ гэж бодогдоод байжсэн чинь сайхнаа ирээл чи бөмбөр сур гэдгсэн чинь за эзэн өсөж гин гээл тэгэл бөмбөр сураал магтаалд үйлчлдэг болоо. Тэгэл хөгжмийн юу гэсэн юм шиг. Тэгэл хөгжмийн. Тэгэл яг эзэн шууд ингээд одоо хөгжим магтаал дээр ингээд дуудаад шууд тэгээд ер нь тэрэн дээр одоо ингээд одоо юу юм бэ? Миний амьдралын нэг хэсэг болцсон. Тэгээд хизэж хаяхгүй гэж боддог ер нь. Тэгээд Намукагийн харин нэг гэрчлэл чинь харин кино юм шүү. Би нөгөөний давслаа гэж хам фигүр Монгол хүн гэдэг үднээсээ бас аав хүн чи тэ эр хүн ажлын хийж байгаа иргэн хүн гэдэг үнээсээ христийн заагаад байгаа сургаалууд одоо ч нэлээд мэддэг болчихлоо олон жил. Яг христийн сургаалуудаас юу чамд илүү чиний амьдралд илүү хэрэгтэй гэж юм таалагддаг үн цэнтэй зүйл
байдаг вэ? Хамгийн одоо гоё таалагддаг одоо сургаал ном бол үнц нь юу байдаг вэ? Христийнхэн дотроос гэх юм уу та? Христийн сургаалаас. Арай ойлгомжтой асууч уу? Ойлгомжтой л байна. Нөө юу л та яг энийн тэрийг нэг сонгоход зүг юм тий. Одоо яг нөө нэг хин ихчин биш одоо нөө сайхна шинэ хоёр надад сайн мэдээ ирэхтэй ярьсантай айгу төстэй нэг одоо миний амьдрал би жишээ нь библиэс сурсан зүйлс ертөнцийн эзний зааж өгсөн зүйлс ахлагч нарын маань заагаад ингээд дагадуулж байгаа одоо үнцийн ингээд хүмүүжил болгож байгаа нэг тийм юм байгаад байгаа шүү дээ. Тэр зүйлс ингээд одоо надад тгий санагддаг байхгүй. Би яг энэ амьдралаар амьдраад нас барахад Есүс Христ байдаггүй байсан ч гэсэн надад ашигтай санагддаг байхгүй. Яаж ч утсан ашигтай. Тийм учраас яг хэрвээ тэгж бодох юм бол шүү дээ. Тэгээс яг би итгээд байх шаардлагагүй угаасаа Есүс Христ байгаа тий. Байгаа гэдгээ бүр ингээд асар олон юм харуулсан. Тэ яг хамгийн чухал юм нь болохоор надад юу санагддаг. Яг ертөнцийн эзний яг хамгийн голж одоо сургаал нь миний хувьд баримталдаг юм шиг да. Бидний дайсан бол нөгөө хүн төрөлхтөн бишээ. Харин харанхуу мууг одоо яаж захирж идэг хүмүүсийг одоо гэмд амрахыг хүсэж идэг мойрын сүнс байд юм аа гэд. Надад тэр яг үзв өмнө санагддаг. Тэг жишээ хүмүүсийн хоорондоо маргалддаг шүү дээ. Тэгэхээр ингээл тэр хүнийг учиргүй үзээ ядал эсвэл хин нэгнийг ингээл шүүмжлээл бүр тэгж амьдрах айгу буруу санагддаг юм да яг надад яг энэ хүнийг ингээд ямар ч хэрэггүй за хоёлаа хэрэлтлээ би таныг хэрүүлэр ингээ яллаа бүр доош нь хийгээд инглээгээд миний цалин нэмэгдэхгүй байна. Миний үнэлэмж дээшлэхгүй одоо миний эрүүл мэнд сайжрахгүй ерөөсөө тийм болчиход байгаа хөөх. Тэгээд би танд одоо ингээ загнуулаад ялагдлаа гэд бас миний одоо юу гэх цалин буурахгүй миний эрүүл мэнд буурахгүй. Тийм болохоор ингээд айл болох тийм ингээд төвчээд өнгөрөөдөг. Тэгээд зарим хүмүүс бас гайхдаг л да энэ Ombuka ууралд юм уу гэмүү гэл. Тэгээд би ууралдаг л та. Гэтэ бүр ингээд нэг юм уурлахааргүй өмдөр хүмүүс уурлаа яваад байдаг шүү дээ. Тэгдэггүй. Надад тэр санагдтыг. Яг бидний гол дайсан бол бидний хүмүүс биш ээ. Хүн төрлөختнийг хайрлах хэрэгтэй л. Тийм гоё шин тийм аа. Бид чи эсдэгчээр бас нэг Монголынхан дайсан болоод Монгол хүн байхаа болчихж байгаа юм шиг хүмүүс ойлгоод шүү дээ. Бас тийм шүү дээ. Би тэр жоох юм ярьцгаа гэдэг. Би бас яг Монголын түүх амар унших дуртай, амар сонирхдаг, судалдаг тийм байхгүй. Тэгэд манай монголчууд айгу тийм байна. Монголоо алдсан, Монгол соёлоо алдсан гэж яриад байгаа хүмүүс Монгол ёсоо өөртөө мэддэггүй. Тэгээд яг энэ яг дээр үеэр христийн одоо шашин одоо юу гэж ярьдаг хэлээр христтгэл хүмүүстэй историчуд гэж ярьдаг. Одоогийн бидний нөгөө нэг юутай төстэй евангелист, протестант хүмүүстэй төстэй юм байна. Истор болохоор католик хүмүүсийг эсэргүүцээд ингэж болохгүй, тэгж болохгүй. Одоо майр бол эзнийг бурхныг тээгч биш ээ. Есүс өөрөө бурхныг тээгч. Одоо тийм ойлголтноос болоод католикчууд историйг үзэн ядаад алах гэж оролдоод мань хүн цогтож явахдаа Аз ингээд Азаар ирээд тэгээд Аз сайн мэдээ түгээд яасан гэхээр Есүс Христ итгэгч нар Монгол аюух байсан. Монгол хаттууд аюух христтгэж байсан. Тэгээ Монгол соёл ч гэсэн айгүйх христтгэл үнцэнтэй маш ойрхон байдаг. Сургаал төгс мөсийнхаа зүүр хөхтэй айгүй Монгол зүүр хөхтэй ойрхон тий. Зарим нэг одоо буддын юмтай холилсныгаа л монголчууд Монгол соёл гэж бодоод байгаа юм шиг. Тий штэ. Заримдаа жишээ нь хүүхдийн үс авах юу ч гэсэн нөгөө тий. Би монголчууд айгүй бэлгшээж чад чухал өдөр мөдөр авч сайн өдөр тэр шиг Библиэр ч гэсэн нөгөө Шимсоны үсэнд хүч чадал байдаг гэлтэй еврейчүүд хуучин цагт бас тэгж үздэг. Гэх мэтчлэн уул нь чиний хэлж байгааг зөвлөдөө. Тэ. Истэтгэлээгээд Монголоо эсэргүүцээ алдсан юм юу байхгүй шүү дээ. Харин ч Монголтой улам хайртай болж Монголын төлөө хийх зүг сэтгэлтэй болж байгаа болохоос тийм ээ. Тий. Чингис хаан гэдэг дээ шүү дээ монголчууд. Гэтэ Чингис хаан өөрөө ямар байсан бэ гэхээр ямар ч одоо хүний итгэл бишрлэр нь ялгуурлагдаггүй байсан байхгүй юусэн. Тэрнээс хойш бүх мундаг хаадууд ч гэсэн бүгд тийм байсан. Тэгээ монголчууд тэрнгээр илүү том гүрнийг байгуулж чадсан. Багт байхгүй. Good. Sorry нэг дуртай сэдв орж ирээд гинэ. Тийм. Өөр ярих юм байл ярьж болно шүү. Нэг мисэн. Болцсноо? Болцсон. Энэ зураг ямар ч зураг юм бол зургнуудаас тайлбарлаж өгөөч. За энэ л юу оюутан байхдаа 2 дугаар курстэй яасан. Гэд 4 атаа Америкт амралтаараа архитангаа ажиллацгаая гэдэг. Архинаас гарах юм болоо гэж. Америкт амралтаараа ажиллангаа амарцгаая гэдэг юм шүү дээ.
Тэгээд энэ хөтөлбөрт энд яваад миний англи хэл аягүй сайжирч ирсэн. Энэ талаар би Tennessee мужийн Pigeon Forge гэдэг хотод Dollywood гэдэг юм дээр парк дээр ажиллаж байсан. Тэрэн дээр chicken fryer дахиад шаарддаг байсан юм. Тэгээд chicken boy гэдэг очтой байсан. Тэгээд энэ хажуутын яг энэ талаар supervisor яг нэг ажилчтай хариуцдаг юм хүмүүс зааж өгдөг хүн. Josh гэдэг залуу. Амар хөөрхөн залуу байдаг гэсэн. Энэ талаар аягүй хөгшин хүн. Гэхдээ ажил аягүйсан хийдэг. Тэгээ амар хүмүүстэй найрцаг. Тэгээ нэг юм надаа яг эдэрт хамт ажиллаж байхдаа бас юм сурж авсан. Хүнийг ингээ алдаа гаргахыг зөвшөөрөх хэрэгтэй гэдгийг. Яг хэнийг нь алдаа гаргахаар хэвээр чи ингэчлээ тэгчлээ гэл нэг захирал дараагнаар ингээл чичлээ загинд нь штэ. Чам шиг хүн ингэдэггүй шүү тэгдэггүй шүү гэл яг эдэр тэгдэгөө бүгдээрээ яг ингээ асуудлаа хамт шийддэг гэсэн. Ингээ энэ ажлын хүрээлэл. Тэгээ надаа яг энэ ажилд анх орохын өмнө бас нэг ориентейшн гэж явдаг сургалт. Тэрэн дээр ингээ Кориф 13-ыг зааж өгч байсан. Би бинэ хайрлж иртээ. Тийм. Тэгээд хамт ажиллаж байгаа хүмүүстэйгээ яг энэ зарчмаар ажиллаарай. Ирж үйлчлүүлж байгаа хүмүүстэй энэ зарчмаар ажиллаарай. Хүүхэд зарим дөнгөж худалдаж аваад ганц хоёр додоогоод унгаачих юм бол үнгүй тэрийг нөхөж өгөж байгаарай гэж сүрхэн тийм. Айгу мундаг компаниас тэгээд гоё дурсамж байсан. Энэ үед ог надад сайн байсан байлээ. Митээгүй явсан. Тийм, юураа митээгүй байсан. Энд нэг ийм зураг байлаа. Хаан ширээнд өргөмжлөгдөж байгаа. Би амар торгох. Энэ ноёо штэ. Огт хоёр нэг болчихоо. Юугаар бал сараараа жижиг харал дээр очиод яаж хад нэг юм музейгээр явж хахад л ахуулсан зар. Тий. Энэ бодвол та нарын багын чин зураг юм шиг байна. Тийштэй. Наач өстой гоё зураг биш. Энэ барын арьсан юутай. Энэ голд байгаа нь чи юу? Тийм би. Одоо нэрэл ухаанд үүстэй харагдаж шүү. Жим шарал байсан юм шүү дээ багада тий. Шаравт. Гэнэ шар хувцснаас болоод гэж. Энэ үйлс ирэх байсан юм лээ. Агүй үйлсээ шиг орилж морилж гүйдэг. Энэ нэг төрсөн нутаг Украин улсын Одессат. Энэ цаатарт манай ээж аав юу аахгүй. Оюутны дотор байрна. Монгол шиг харагдаж тийм. Сая яасан шүү дээ. Украин очоод ийшээ жилийн өмнө яг эндээ ятсан шүү дээ. Тэгсэн чинь засвар хийж байгаа гэд яатсан. Оюутнууд нь байхгүй. Бүрст хаасайгүй жом хараад ийм амтны нэрээ байдгийг гэж бодсон шүү дээ. Энэ Оросууд Украинчууд жом салаагүй юм аа. Оросууд яг монголчууд яг оросууд дөөрөөсөн бэл бүр. Яг дөөрөөсөн бэл бүр. Хамаг соёлыг. Энэ би юм уу? Чи л бас тийм шиг байсан. Тийм биш. Юу хийж энд? Мэдгүй. Энэ юу юм болоо? Хонконг руу аялах юм шиг. Сандал дээр л унтаад ах шүү. Тийм бидэд нөгөө нэг хонох газар байх. Яг нөө хоёрын хооронд болох гээд хончоод ирэх гэхээр нөгөө амар өглөө эрт онгоцсон нансан. Тэгэхээр яг тэндээ очичоод хоноод өглөө нь шууд нисгүүл болохгүй болчиход гэж ийсэн. Энэ нэг юм гоё зураг байна. Шинэ нилээ аялсан юм биш үү? Энэ яасан юм? Чин 3 гэр бүл нийлээд аялж исэн. 4 ч лөө? 4 юм байна. Төгөө ахын гэр бүл, төгөө уянга, тэгээд хандаа отгоо, дэмбэрэл нараа, хөвсгөл явсан уу? Тийм, хөвсгөл яваад. Яг хөвсгөлөөр иргэдээр морь оноо тэгээд ахуулсан зураглаа. Nice гоё. Өшөө гоё зураг зөндөө байлаа. Гэхдээ нөгөө цаг хөрөлцөхгүй байгаа учраас ахын ингээд тусахас юмчсан гоё зураг зөндөө байлаа. За, сүүлийн нэг юу хөтөлбөр аа. Тэгэхээр энэ дотор янз янзын random хамаагүй асуултууд байгаа. За, тэгээд эндээс нэгийг суглаад хариулж болно гэсэн үг. Нөгөө нэг ясна бэлдснийгээ сууснаа. Би нөгөө нэг моёрын 13-ыг. Юу нэ? Унштай. Таны утсан дээр байгаа хамгийн сүүлд авсан зурагнуудаас үзүүлж яагаад ийм зураг авснаа тайлбарлаж болох уу? Ийм асуулт байна үү те. Таны утсан дээрх зургийг чи үзээ л та. Хамгийн сүүлд юу авсан байна харъя. Амар сонирхолтой байд юм аа хүмүүсийн. Нэг сонь юм авсан байна. Зарим нь сонирхдаг юм авсан байна. Чинийхийг харъя. Минийх ч та юу л байд юм да. Дандаа л Үлгэрийн Баатар. Яхан харуулах юм уу бэ? Дараа компьютер явуулчих. Хамгийн сүүлд авсан юм уу? Энэ дөнгөж сайн нөр. Хизээ амжуулч тээ. Хөрхий
Дэмбэрл нараа хоёрын охин. амар шивээс мэвсэн. Маа тэгээд надтай үлдсэн айгүй ойлаа тэгээд Хүүхдээ айлга хийсэн шнэ. тэгэхээр би нэг гоё графикийн санаа болохоор ингээд юм бид BS ийм дээл хийлгэх гэдэг. Тэрнийхээ зургийг авсан юм Тэгээ өөрөө дизайн гаргасан. За. Чи тэгвэл саяныхаа 2 3 сүүлийн зургууд даахах мессенжерийг олчихсан. За. Тэгээ ийм зургууд байсан ингээд би компьютер дээр үзүүлчих. Ок. Ерөнхийдөө ингээд дуусчих гэж үг. Дуусчих байгаа. Тэгээд баярлалаа. Сүүлийн хандаж хэлэх сумынхандаа ч юм уу хандаж хэлээ. Гоё. Танд бэлгэлж байна нэвтрүүлэг. Оо, надад бэлэг өгч юм уу? Таас гоё тусалсан. Манай хамтлагийг ер нь дэмжиж байгаад баярлалаа. Вау. Бас манай хамтлагийн Facebook, YouTube руу ороод subscribe, like, share хийгээрэй. Source хамтлаг subscribe хийгээрэй. Вау, баярлалаа. Аанчсан чамд их бэлэг байгаа. Тэгээд үгийн хүн гэдэг юм юм лээ. Ирчүүдэд зориулсан ингээд Библи судалтай дэвтэр юм байлээ. Библи судалсан юм ажуудаа бичдэг, хийх ажлаа бичдэг юм тэмдэглэлийн дэвтэр юм байлээ. Цаглбартай юм байна шүү дээ. Вау, ямар гоё юм бэ. Баярлалаа. Бэлэг болгоод өгчээ. Эвэнтгч. Баярлалаа манайхаа. Дараа уулзъя. Баярлалаа Номука. Баярлалаа. Баярлалаа шүү. Баярлалаа.